газар дундын тэнгисийн хөгцсөн мандалд орших 3 твийн соёл иргэншлийн улзуур болсон Кипр улс. Энэ бол зөвхөн аял жуулчлалын дивааж биш. Хүн төрөлхтний 10,000 жилийн түүхийг хөрсөндөө хадгалсан амьд музей юм. Кипр улс газар зүйн хувьд Аз тивд илүү ойр боловч соёл, улс төр, түүхийн хувьд Европын салшгүй хэсэг үнэ. Домогт өгүүлснээр гоо цэглэнгийн дагн Афродита Пафосын ирэг дээрх далайн хөөснөөс мэндэлсэн гэдэг. Тиймдээ чи нардыг хайр дурлалын арал хэмээн нэрлэх нь бий. Гэвч энэ амар амгалан нэрийн цаана түүхийн үе олон нухчаа их гүрнүүдийн ашиг сонирхлын зөрчил, огтолцол бас хүү орчин үеийн эдийн засгийн өсрөнгөө хөгжил нуугдж байдаг. Кипр улсын эртний баялаг түүх, өнөөгийн нийгэм, эдийн засгийн хүчин чадал, мөн дэлхийн нийтийн анхаарлын төвд байдаг нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагааны талаарх товч түүхийг бид энэ нэвтрүүлгээрээ өгүүлэх болно. Ногоон шугам. Газрын дунд тэнгисийн хамгийн том арал болох Кипр маань одоо төвөгчдийн үзэж байгаагаар бол 10,000 жилийн өмнөөс хүн амын суурьшил анх эхэлсэн гэж үздэг. Тэр суурьшил маань харин хаанаас ирсэн бэ? Анхны иргэд хэн байсан бэ гэдэг бол судлаачдын үед бол бас нэлээд маргаантай асуудал байдаг. Тэгээ ерөнхийдөө бол Антолийн хойгоос нүүдэлд манай эртний өмнөх 10,000 жилийн үед болсон. Мөн Сир, Ливан өмнөд эргээс ч бас тодорхой хэмжээний хүн ам шилжин суурьшсан гэж үздэг. Киприйн түүх бол байлдан дагуулал ба тасан зохицох чадварын гайхамшигт түүх юм. Манай эртний өмнөх 333 онд Македоны Александрт эзлэгдснээр Кипр аралд Грекийн соёлын нөлөөнд уусах үйл явц эхэлжээ. Дарааны нарал Ромын эзэнт гүрний бүрэлдэхүүнд орж Христийн шашныг Европт түгээх анхны цэгүүдийн нэг болсон юм. Византийн үед баригдсан дахин давтагдшгүй ур хийц бүхий үзэсгэлэн сайхан сүмүүд өнөөдөр ЮНЕСКОгийн дэлхийн өвд олон арваараа бүртгэгдээд байна. Тэгээд харин Ромын эзэнт улсад харьяалагдсаа дараа энэ үед бол яг одоо нэг ерөнхийдөө Христийн шашны ортодокс буюу одоо үнэн алдартны урсгал бол энд төвлөрсөн. Тэр утгаар бол католикууд буюу одоо Ромын тэр католикуудтай бол шашны бас ийм тодорхой хэмжээний үл ойлголцол бол дунд зууны үед бол байсан. Тэгээ арабын довтлогоонд мөн өртөж байсан. Харин Кипр арал түүхэнд хамгийн их үн цэн тодорсон бол Загалматны аян дайны үеэс тодорсон. Тэр байтугай Загалматны 9 дугаар аян дайн буюу Арслан зүрэгт Ричард хаан бол далаагаар явж Кипр арлаар дайрч ингэж явсан. Тэнд бүр нэг гэрлэлт хүртэл хийсэн, хором хүртэл хийсэн гэгчлээ. Үүнээс 400 жилийн дараа Венецийн бүгд найрамд улсын мэдэлд орсон Кипр арал төд удалгүй Османы эзэнт гүрний харьяалт болж улмаар 1878 онд Их Британий хяналтад шилжсэн юм. 1960-ад онд арлын түүхэнд алтан үсгээр бичигдэх онцгой үйл явдал болсон нь Кипр хэмээх тусгаар улс анхудаа дэлхийн газрын зурагт байраа эзэлсэн явдал байсан билээ. 1960-ад оноос ерөнхийдөө арлын хүн амын зонхлох хэсэг нь Грек гаралтнууд 30 орчим хувь нь бол Түрк гаралтай хүмүүс байсан. Тийм учраас энд бол үндэстэн хоорондын мөргөлдөөн гарч эхэлсэн. Энэний улмаас Цюрих болон Лондонгийн гэрээ гэдэг нэг гэрээ байдаг. Тэр гэрээ ёсоор ерөнхийлөгчийн засаглалтай бие даасан улс байна. Ерөнхийлөгч нь Грек гаралтай хүн байна. Дид ерөнхийлөгч нь Түрк гаралтай ч гэдэг юм уу. Ингээд дотор нь Хэл улс одоо Төрийн алба хаах энэ бүх зүйлийг бол тодорхойлсон юм гэрээ байгуулсан. Киприйн түүхийн хамгийн эмзэг бөгөөд чухал хэсэг бол 60 гаруй жил үргэлжилж буй нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаа билээ. Кипр улс 1960 онд тусгаар тогтнолоо олсон ч орон нутгийн Грек болон Турк гаралтай иргэдийн хооронд засаг захиргааны эрх мэдлийн төлөөх зөрчил улам үүсч алхмаар даймжирсэн. Улмаар 1963 оны 12 дугаар сард анхны томоохон зэвсэгт мөргөлдөөн гарч олон зуун иргэн амиа алджээ. Нөхцөл байдал иргэний дайны ирмэгт ирсэн тул нэгдсэн үндэсний байгууллагын аюулгын зөвлөл
186 дугаар тогтоолоо баталж 1964 оны 3 дугаар сарын 27-нд Нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах хүчин тус улсад албан ёсоор үр гүйцэтгэж эхэлсэн түүхтэй. 1974 он бол Кипр улсын хувь заяаг бүрмөсөн өөрчилсөн жил байлаа. 7 дугаар сарын 15-нд тус улсад Грекийн цэргийн дэглэмийн дэмжлэгтэй төрийн эргэлт гарч үүний хариуд Турк улс арлын хойд хэсэгт цэргээ оруулсан юм. Энэхүү дайны үр дүнд арал хоёр хэсэгт хуваагдаж Нэгдсэн үндэсний байгууллагын хяналтан дор гал зогсоох шугам буюу ногоон шугам хэмээх тусгаарлах буюу жийлгэвч үсийг тогтоосон түүхтэй. Кипр улсыг дундуур нь хуваасан ногоон шугам нь арлын зүүнээс баруун тийш 180 км үргэлжлэх бөгөөд нийт нутаг дэвсгэрийн 3%-ийг эзэлдэг. Зарим газараа ердөө 3 м, зарим хэсэгтээ 7 км өргөн энэ зурус дотор 1974 онд гадаадын цэрэг орж ирэхээс өмнө худалдаа, маймаа, үйлчилгээ, зугаа цэнгэний газрууд хаяа дэрлэн оршиж, төм түжигнэж, бум бужигнэж байсан бол өнөөдөр бүхэлдээ луул шарилжинд дарагдан, зэвэн дидэгдэж, илэгдэж нурсан эзгүй болгосууд болон хувирчээ. 1974 оны дайн эхлэхээс өмнө газар дундын тэнгисийн аял жуучдын нэгэн диважин болж дэлхийн өнцөг булан бүрээс хүмүүс ирж амарч тухалдаг байсан Далайн иргэн амралтын тансаг хот Варшава хот үүний нэгэн тод томрун жишээ юм а. Тэгэхээр би одоо Варшавад ирээд байна. Энэ хот бол Кипр арлын сүнстэй хот гэж нэрлэгддэг. Жуулчдын сонирхлыг маш их татдаг газар юм. Та бүхний харж байгаагаар энд ирэх хүмүүсийн цуваа тасардаггүй. 1974 онд Туркийн зэвсэгт хүчин энэ хотыг эзэлж байсан. Тэрнээс өмнө энэ хот их алдартай амралт зугаалгын газар байсан юм. Дэлхийн шилдэг 5 амралтын бүсийн нэг байлаа. Тухайн үед Канн, Монте-Карло, Лос Анжелестай дүүцгүүц тансаг зэрэглэлийн хот байсан юм. 25 театр, кинотеатр, олон тооны эмнэлэг, сургууль, бүр их сургууль хүртэл байсан нь энэ хот хэр зэрэг өндөр хөгжилтэй байсныг илтгэн. Тэгэхээр дэлхийд дахинд маш алдартай байсан. Тоо томшгүй их жуулчид энд ирж үзсэн байдаг. Ойролцоогоор 39 мянган орчим байнгын оршин суугч байд шүү дээ. Харин зуны улиралд жуулчид ирснээр энэ тоо 100 мянгад авдаг байлаа. Тиймээс зуны улиралд жуулчдын анхаарлыг ихэд татдаг байж. Энд Варшавад 42 мянган барилга байшин баригдсан байдаг. Тэгэхээр үнэхээр хөгжилтэй байсны илрэл. Хотын барилгын 98%-ийг Грекийн Киперчүүд эзэмшдэг. Тиймээс бид энийг Грек хот гэж үзэж болно. 39 мянган хүн амын 68% нь Грекийн Киперчүүд, 22% нь Туркийн Киперчүүд, үлдсэн 10% нь бусад үндэстэн. Бүр Италийн алдарт жүжигчин Софи Лорен хүртэл энд Варшавад эдлэн газартай байсан гэдэг. Яг бидний өмнө Пафосын хаалга харагдаж байна. Энэ бол эртний Венецийн Херимт хотын хуучин хэсэгт нэвтрэх үүд юм. Эндхийн хамгийн эртний түүхтэй олон хэсгийн нэг. Тухайн бүс нутаг мөргөлдөөний гол цэг байсан юм. Туркийн зэвсэгт хүчин болон Грекийн Кипрүүдийн хооронд хэд хэдэн удаагийн дайралт сөрөг довтолгоо энд өрнөж байв. Мөн энэ газар бол бүхэр бүс буюу тусгаарлах зурвас юм. Хамгийн сүүлийн цэрэг ам бүрэгдсэн байршил байгаа юм. Дайн дэлхийн их тайвны төлөө зүтгэж буй Нэгдсэн үндэсний байгууллагын цэнхэр дуулахнуудын игнэнд Монгол улс нэгдээд 20 гаруй жил болж байна. Өнгөрсөн хугацаанд дэлхийн 10 шахан оронд үүр гүйцэтгсэн Монголын энхийг сахиулагчдаас түүхэн данхудаа тухайн улс дахь Нэгдсэн үндэсний байгууллагын цэргийн бие бүрэлдэхүүнийг бүхэлд нь удирдах хүчний командлагч томилогдсон нь Монгол улсын зэвсэг түвшний хошууч генерал Батсүрийн Эрдэнэт юм. Нэгдсэн үндэсний байгууллагын ерхий нэрийн бичгийн дарга Антонио Гутерриш Кипр улс дахь энхийг сахиулах хүчний командлагчаар түүнийг 2024 оны 1-р сард томилсон билээ. За миний хувьд бол одоо анхны хүчний командлагчаар одоо энэ бүгд найрамдах Кипр улсад явж байгаа энхийг сахиулах ажиллагаанд одоо 23 оны одоо сонгон шалгуулалтаас ягаад энэ 24 оны 2 сараас энэ ажиллагаанд бол одоо үр гүйцэтгэж эхэлж байгаа. Энэ ажиллагаа чинь бол ерөөсө хоёр сөргөлдөгч тал байж байгаа. Нэг нь бол одоо Грекийн Кипр, нөгөөх нь одоо Туркийн Кипр. Эн чинь бол одоо ингээд 64 онд энийг эксхиулах ажиллагаа ихсэн ч одоо 74 онд дахин одоо цэргийн мөргөлдөөн болоод энд бол үндсэндээ энэ арал бол хоёр хуваагдсан байж байгаа. За энэ арал маань бол маш жижиг одоо энэ Киприйн арал маань бол одоо уртаашаа
220 хэдэн км. За хойноос урагшаа бол нэг 90 км ийм жижиг. Тэгээд энийг бол одоо 74 орны цэргийн ажиллагааны мөргөлдөөнөөс болоод гал зогсоох зааг буюу одоо buffer zone гэдэг энэ зоныг бол ингээд татаад ингээд оруулсан байж байгаа. Энд Туркийн зэвсэгт хүчин болон үндэсний гвардийн хооронд мөргөлдөөн болж Турк цэргүүд гал нээсний улмаас үндэсний гвардийн нэг цэрэг амиа алдсан юм. Энэ маргааны нэг шалтгаан нь та бүхний тэр булангийн цаана харагдах тэр шар машинтай холбоотой. Нэгдсэн үндэсний байгууллагаас тусгаарлах зурвсыг тогтоохдоо хэрэгэлсэн үг хэллэг нь бага зэрэг ойлгомжгүй байжээ. Тэд заагийг тогтоохдоо машины ард тал гэж заасан байна. Энэ нь өмнөд талаас харахад машины цаад тал гэсэн утгатай байсан ч Туркийн тал үүнийг машины арын хэсэг гэж тайлбарласан байдаг. Үүнээс үүдэн тэд ойролцоогоор 5 м газрыг өөрийн болгож авсан юм. Тэр шар машин хүмүүст ямар их нөлөө үзүүлснийг та бүхэн харж байгаа байх. 2021 онд нэгэн генерал тэрхүү үл ойлголцол маргааны их усүр болсон шар машинд зориулж энд дурсгал усгасан юм. Бид одоо тэр шар машины маргаантай хэсэгтээ зэрэгцээд явж байна. Болгоомжтой байгаарай. Туркийн тал өөрийн болгож авсан энэ хэдхэн метр газар дээр алхвал тэд шууд эргүүл гаргаж ирдэг юм. Манай энэ ажиллагаа бол одоо сөргөлдөгчд хоёр талыг дахин мөргөлдөөн үүсэхгүй байх. Тэр тусгаарлах цаг буюу buffer zone-д одоо тогтвортой байдлыг юм хадгалах ерөөсөө цэргийнхний бидний үндсэн үүрэг бол тийм баг. Энэ ажиллагаанд бол хамгийн төвөгтэй юм нь юу гэхээр одоо энэ тусгаарлах зааг буюу энэ buffer zone гэдэг дотор бол хамаг одоо зөрчлүүд, асуудлууд бол үүсдэг. Ер нь тэгээд миний хувьд бол одоо секторууд дээр бол сардаа нэг асуудал үүсэх юм бол тэр даруйд нь тэр өдөр ч юм уу маргааш нь шууд очиж газар дээр нь юм өөрөө яг ингээ үзээд ингээ шалгаад явдаг. Словак залуучууд. Radio duty patrol base 126 Chatar Sergeant Pio. Okay. Thank you. How are you? Good morning. 2026 оны байдлаар Кипр улс дахь нэгдсэн үндэсний байгууллагын энхий сахиулах ажиллагаанд Аргентин, Их Британи, Словак тэргүүтэй 20 шахам орны 800 орчим цэрэг 70 гаруй цагдаагийн албаагч үүрэг гүйцэтгэж байна. Энхийг сахиулагчид хоёр талын зэвсэгт хүчний хооронд мөргөлдөөн гаргахгүй байх, гал зогсоох шугамыг хянах, тусгаарлах бүсдэх иргэний хэв журмыг сахиулах, хоёр талын иргэдийн хамтын ажиллагааг дэмжих, хүмүүнлэгийн тусламж үзүүлэх үндсэн үүрэгтэй ажиллаж байна. Ladies and gentlemen, welcome aboard. Please find your seats and stow your carry-on luggage. Никосиягийн нисхонгосны буудлыг анх 1930-ад онд англичууд байгуулж, гол төлөв Хатар хааны нис хүчний гарын цэргийн баазын журмаар ашиглаж байжээ. Дэлхийн 2 дугаар дайны дараа анхны терминалыг барьж арилжааны нисхийг тогтмолжуулсан бөгөөд 30 шахам жилийн турш Кипр арал дахь цорын ганц нисх буудал байлаа. 1974 оны цэгийн ажиллагааны явц дах цус асруулсан зарим тулалдаан энд болсон бөгөөд Кипр улсын нэлээд хэсэг Туркийн айрамд эзлэгдснээр нисх буудлын үйл ажиллагаа зогсон байдалд орсоор 1977 онд бүрэн хаагдаж нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах хүчний командлагын мэдэлд шилжсэн түүхтэй. Аюулгүй байдлын үүднээс та бүхнээс сумтай тэмдэглэгээтэй хэсгүүдийн дотор байж хөдөлгөөнөө хийхийг хүсье. Энэ бол аюулгүй байдлын үндсэн заавар юм. Никосиягийн нисэх буудал тухайн үедээ хамгийн орчин үеийн дэвшилтэт нисэх буудал байсан. Анх нэгдэхдээ Их Британий засгийн газраас Киприйн засгийн газарт бэлэг болгон өгсөн. Та бүхний яг гадна талдаа автомашины зогсоол байрлаж байсан. Тэр зогсоолоос шууд нисэх буудал руу ордог байж. Та бүхэн харж байгаачлан тийм ч том биш. Гэхдээ тухайн үед 1000 Кипр иргэн тутмын ердөө 17 л автомашинтай байсан. Орчин үеийн олон нисэх буудал шиг төлбөр төлж машина үлдээх шаардлагагүй. Зүгээр л авчирч тавихад хангалттай байсан бөгөөд энэ нь аяллаа туршлагын нэг хэсэг болж хүмүүсийн цагийг хэмндэг байж. Энэ зураг бол нээлтийн өдрийн зураг бөгөөд тухайн өдөр ямар их хөл хөдөлгөөнтэй байсныг харж болно.
Та бүхний ард талд бүртгэлийн ширээнүүд байрлаж байна. Никосиагийн нисэх буудлын тухайн үедээ дэвшилтэт нисэх буудал байсан болохоор автомат хаалгатай анхны нисэх буудлуудын нэг байсан. Энд харагдаж буй модон хавтангууд бол тэр үеийн автомат хаалганууд юм. Эдгээр нь автоматар нээгддэг байж мөн та бүхэн таазыг цэнхэр өнгөөр бодсныг харж болно. Энэ нь хүмүүсийг амралтын уур амьсгалаас гараагүй мэт мэдрэмж төрүүлэх зорилготой байж. Дотгош ороход тааз нь өндөр, мөн дулааныг тараах, сэрүүцүүлэх зорилгоор цэнхэр өнгөөр бодсон байна. Энд бидний харж байгаа зүйл бол тухайн үеийн нисэх онгоцнуудын дотоод зохион байгуулалт ямар байсныг харуулсан хоёр гэрэл зураг юм. Та бүхэн харж байгаачлан суудлын тоо өнөөгийн онгоцнуудтай харьцуулахад нэлээд цөөн байна. Мөн сонирхолтой нь тухайн үед өнөөгийн онгоцнуудаас ч илүү олон ариун цэврийн өрөөтэй байсан байх магадлалтай. Одоо бидний зогсож буй энэ хэсэг бол гол атриум юм. Энэ нь нисэх буудлын хамгийн том барилга гэж тооцогддог байжээ. Хэрв өнөөгийн нисэх буудлуудтай харьцуулбал энэ хэсэг нь зүгээр л барилгын үүдний хэсэгтэд үзэх хэмжээтэй. Та бүхний ард байрлах зургуудыг харвал эдгээр нь 6 сарын өмнө хүртэл ханан дээр байрлаж байсан. Гэвч цаг агаарын нөлөөгөөр муудаж элэгдэж эхэлсэн байна. Энд байрлаж байсан хэсэг бол паспортын шалгалтын хэсэг юм. Та бүхэн бичгийг харвал англи хэл дээр мөн өмнөд Кипр хэлээр бичсэн байгааг харж болно. Тухайн үед хүн амын 60% нь өмнөд Кипр, 40% нь хойд Киприйн иргэд байсан тул энэ нь грек болон англи хэлээр бичигдэх болсон гол шалтгаан юм. Та бүхэн харж байгаачлан аюулгүй байдлын хяналт тийм ч өндөр биш байжээ. Тиймээс тухайн үед бараг юу ч саадгүй нэвтрэх боломжтой байсан байхыг төсөөлж болно. Ажиглах цаг OP гэж байгаа. Observation post ажиглах цаг 123 гэдэг. Тэгээ энэ дэр манай цэргүүд энэ дээрээс шууд одоо энэ пилага ингээ яг хоёр талынхаа одоо дурандаад энэ хоёр талынхаа бүх юмыг тэгээд яг үндсэн энэ пилагийнхаа яг өдөр тутмын юу болж ийн гэдэг юмнуудыг хянаад очиж одоо тэр манай эргүүл тэнд зогссон байж. Captain Besak Sky team, observation point 1, 2, 3 is currently without issue or any restriction. Okay. They are my colleagues. I know. Энэ бол манай сектор 4-ийн одоо пила гэдэг нэртэй тосхон байгаа. Грекийн Кипр болон одоо Туркийн Кипрүүд ингээд цуг амьдардаг ийм хэсэг байна. Ер нь одоо манай энэ ажиллагааны хамгийн том одоо анхаарал татдаг хэсэг бол ерөөсөө энэ пила байна. Тэгэхээр 1974 он бужигнаал эхлэнгүүтэл энд байж байгаа Туркийн Киприйнхаа хүмүүсийн аюулгүй байдлыг хангахын тулд энд ингээд цэргүүд ирээ ингээд байлцсан. Энэ байрыг одоо төв салгааныхан ашиглаж байгаа. Хэрвээ хотод ямар нэг үйл явдал болж цэргүүд яаралтай оролцох шаардлага гарвал энэ байршил хамгийн тохиромжтой. Учир нь эндээс ямар ч хэрэг явдал руу хэдхэн минутын дотор очих боломжтой. Байшин өөрөө хуучин дэлгүүр үйлчлэгээний төв байсан бөгөөд дээд давхартай орон сууцтай. Энэ байшин бол мөргөлдөөн эхлэхэд хүмүүс гэр орноо хэр хурдан орхиж явсны тод жишээ. Тэнд одоо ч ор дээр хоолны үлдэгдэл сонин хэвлэл хэвээрээ байгаа. Бүх зүйл гинт эхлэхэд хүмүүс юугаач авч амжилгүй маш түргэн зогтсон байдаг. Хэрв та бүхэн зүүн гар талын хідэн өрөөг, ялангуяа хонглын үзүүрдэх өрөөг харавал маш сонирхолтой зүйлс үүснэ. Тэр гал таваанд одоо ч лаазалсан хүнс сонин хэвлэл байж байгаа. Энд 2 машин байна. Доор дахиад 47 машин байгаа. Эднээ нь эднийг бүгдийг орхихоос өөр аргагүй болсон бөгөөд хизээч эргэж ирж чадаагүй юм. Та бүхэн тонгоогоод харавал эдгээр машины хэрэгцээтэй бүх зүйлийг тоноод дуусгасныг харна. Суудалгүй болсон хөдөлгүүрийг аваад, радиаторыг салгаад, бүр араа солигчдын толгойг нь хүртэл аваад явчихж. Зарим нь цаг хугацааны ирэхээр илэгдсэнийг иш тооцвол бараг шинээрээ байгаа.
Учир нь эднийг унж амжаагүй юм. Хэрв эднийг засаад янзалчих бол 20-30 мянган $10 хүрнэ гэсэн тооцоо бий. Мөн энийг Отто кафе гэж нэрлэдэг. Энэ кафег морин цэргийн хурандаа Оттогийн нэрээр нэрлэсэн юм. 70-аад оны ихээр энэ кафе нээлттэй байхад Грекийн Кипрүүд болон нэгдсэн үндэсний байгууллагын цэргүүд энд ирж кофе уун тамхи татаж суудаг байлаа. Энэ хэсгийг дипломатчид болон тусгай элч төлөөлөгчид ашигладаг байсан бөгөөд энэ Киприйн үндэсний гвардийн жанжин штабын дарга ашигладаг газар байжээ. Тэд энд албан өрөөнүүдтэй байсан бөгөөд хямралын үеэр захиргааны олон ажлыг эндээс явуулж бүх удирдлагад командл нь энд төвлөрч байсан юм. За энэ хэсэг бол тухайн үед кафетери буюу цайны газар байсан. Та бүхний яг ард талын ханаанд дэлхийн газрын зураг байрлаж байсан. Энэ нь тухайн үед хүмүүс дэлхийн аль ч улс орн руу аялах боломжтой гэдгийг илэрхийлэх зорилготой байжээ. Мөн доор тайлбарласанчлан хүмүүс амралтын өдрөөрөө зүгээр л энд ирж цагийг өнгөрөөдөг байсан. Тэд ихэвчлэн шатаар өксөж гарч ирээд кофе авч уугаад дараа нь тэнд байрлах хэсэг рүү очиж явах танхим руу орж буй алдартнууд болон олонний танил хүмүүсийг харж сонирхдог байсан юм. Та бүхний харж байгаачлан энэ нисэх буудал одоо үйл ажиллагаагүй болсон ч гэсэн зурвас нь одоо хүртэл ашиглагдж байгаа хэвээр байна. Энэ нисэх буудлын зурвас нь 2.4 км урттай. Энэ нь орчин үеийн нисэх зурвастай харьцуулахад богино тул орчин үеийн том нисэх онгоцууд энд газардах боломжгүй. 74 онд бол энд бол цэргийн ажиллагаа өгсөн. Яагаад гэвэл одоо хойноос Туркийн цэргүүд орж ирсэн. За өмнөөс бол үндсэндээ бол одоо үндэсний гаваар мөн одоо нүүбийн цэргүүд бол энэ онгоцны буудлыг бол хамгаалтанд аваад яг цэргийн одоо хүний өнцгөр судлах юм бол энд бол маш нарийн ийм жижигхэн орон зайд бол маш өргөн цэргийн ажиллагаа явагдсан байдаг. Энэ дээр ч одоо агаарын хүч орцсон, онгоц орсон, танк орчихсон, тэгээ явган цэрэг орсон. Үндсэндээ 74 оноос хойш энэ онгоцны буудлыг ашиглаагүй. Одоо тэгээд одоо ганц олон улсын онгоцны буудлын нь бол Ларнака хотод байж байгаа. Тэгээд энийг одоо Германы одоо архитектор хүн бол энэний загварыг гаргаж энийг бүтээж исэн ийм түүхт юм билээ. Тэгээд ер нь бол тухайн үедээ бол одоо хамгийн одоо тансаг онгоцны буудлын байсан байж байгаа. Нислэгийн хүлээлгийн танхимд тавтай морилно. Та бүхний харж байгаачлан тухайн үед ирдэг байсан хүмүүсийн тоотойг харьцуулахад энэ орон зай нэлээд том байна. Зураг дээр та бүхэнд цэнхэр өнгийн гой сандалнууд харагдаж байна. Энэ цэнхэр өнгө нь тухайн үеийн суудлуудын жинхэнэ анхны өнгө юм. Харин цаг хугацаа, цаг агаарын нөлөөгөөр суудлуудын өнгө гандаж, муудсан тул одоо бүрэн харагдахгүй байгаа нь харамсалтай. Гэсэн хэдий ч сандлын ар хэсэг дээр анхны өнгөний зарим хэсэг одоо ч үлдсэн байгааг харж байна. Та бүхний ард Rothmans King Size тамхины сурталчилгааны самбар харагдаж байна. Тухайн үед тамхи татахыг идэвхтэй сурталчилдаг байсан. Тэр самбар дээр тамхи татахыг зөвшөөрнө гэсэн утгатай бичиг байна. Миний зүүн гар талд татваргүй худалдааны дэлгүүр буюу duty free байрлаж байна. Өнөө үед та duty free дэлгүүрт орж хүссэн зүйлээ өөрөө сонгон авч төлбөрөө төлдөг. Харин 1968 онд та сууж байхад ажилтан ирж цэс өгдөг байсан бөгөөд та цэснээс хүссэн зүйлээ сонгож захиалдаг байжээ. Та бүхэн харж байгаачлан энд визийн шалгалт болон паспортын хяналтын хэсэг байрлаж байна. Өнөө үед та гадаадад аялахдаа урьдчилан вакцин хийлгэсэн байх шаардлагатай байдаг. Харин 1968 онд та нисэж ирсний дараа энд ирж вакцин хийлгдэг байсан. Хэрв таны ирсэн улсыг эрсдэлтэй гэж үзвэл 5 хоног тусгаарлагдах шаардлагатай болдог байжээ. Тиймээс та 1-7 хоногийн амралтаар ирсэн байлаа гэж бодоход эхний 5 хоногийг тусгаарлалтад өнгөрөх шаардлагатай болно. Үнэхээр тааламжгүй санагдах нь ойлгомжтой.
Энийг Palm Beach гэж нэрлэдэг. Энэ Palm Beach хоёр хэсэгт хуваагддаг. Нэг нь Варшагийн гаднах нийтийн нээлттэй хэсэг, нөгөө нь Варшагийн доторх Варшагийн 1-р бүсийн хэсэг. Хотыг 1974 онд 2 өдрийн турш буюу 74 оны 8-р сарын 14-өөс 16-ны хооронд эзэлсэн. Женевт болсон баг хурал бүтлгүйцсэний дараа Туркийн цэргүүд хотыг эзлэх нь тодорхой болсон юм. Грекийн кипрчүүд хэрэг бид хотыг орхиод явчихвал Туркийн тал хотыг сүйтгэхгүй байх гэж найдаж байсан. Гэвч тэр нь буруу тооцоолол байлаа. 8-р сарын 15-ны шөнө тэднийг зугтсны дараа мөн өдөр агаарын 3 томоохон цохилт өгөгдсөн. Эхний бөмбөг салам зочд буудал дээр буусан. Энэ байна л да. Хоёр дахь нь Варшагийн тэг дунд байрлах Ордобагийн урд талын зочид буудлыг онсон юм. Гурав дахь нь дэлбэрээгүй л дээ. Түүний дараа үндэсний гвард болон цагдаа нар хотыг бүр мөсөн орхисон. Туркийн цэргүүд хотыг эзэлсний дараа 74 оны эцэсгэд бүхэлд нь хашаалж цэргийнхнээс өөр хинч нэвтрхийг оргилсон. 1990 оноос эхлээд Туркийн тал Варшагийн статус квог хадгалах хариуцлагыг үүрсэн юм. 1987 онд Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Туркийн элчин сайдд өгсөн газрын зургаар Варша дахь статус квог тодорхойлсон. Энэ жил энэ дугаа статус квог хадгалах үүрэгтэй. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн 2025 оны 11-р сарын 5-ны өдрийн тогтоолын дагуу энэ газар нутаг нэлээд том юм. Өргөшөө 1.5 км, уртаашаа 5 км үргэлжлэх энэ аврах том хаалттай бүсийг Нэгдсэн үндэсний байгууллагын бүрэн хянах боломжгүй байдаг. Бидэнд ердөө ганцхан эргүүлийн зам, 6 ажиглалтын цэгэл бий. Серби Эвштаан даваад билгэх мэдчлэг Өөрөөрөө тасвал өгнө. өөр зүйлээр. За өнөөдөр хүчний хамгааллагч нийтдээ 3 Монгол офицер ахлагч дэмжлэг үзүүлж ажиллаж байна. Бид бол өдөр тутмын цагийн хуваараар өдөр тутмын ирсэн албан бичиг танилцуулах, имэйл, бусад байдлаар захидал мөн хүчний хамгааллаас өгсөн үүрэг чиглэлийг штабын бусад бүрэлдэхүүнд дамжуулах, тэрнийг хэрэгжилтэнд нь хяналт тавьж ингэж үл ажилтг зам хүчний хамгааллагчийн ажлын хуваарийг тухай бүр танилцуулж шаардлагатай холбогдох арга хэмжээнүүдийг өдрөөр авч ажилладаг байгаа. Бидний байгаа энэ штабт бол одоо нийтдээ 12.50 гаруй штаб офицерууд үр гүйцэтгэж байна. Манай ажиллагаанд нийтдээ бол нэг 800-аад цэрэг албан агч 3 секторт одоо хуваагдаж хүчний хамгааллагчийн шууд удирдлагын дор 15 орноос үр гүйцэтгэж байна. За одоо намайг Баяруудын цагаан хөвдөг сургууч халцаалтаа 303 дугаар анги ажиллагааны ахлагчаар үр гүйтгэж байгаад хүмүүсийн ажиллагаанд 2 дахь жилдээ үр гүйтгэж байна. Миний хувьд бол 2008 оноос хойш энхий цахилгаан ажиллагаанд одоо 2026 он хүртэл одоо 9 удаа үр гүйтгэж байна. Эрдэнэт генерал Тэмээгийн хувьд одоо 2013 онд Судааны 3 дугаар жилд үр гүйтгэжсэн. Тээврийн салааны тасгийн зохицоор үр гүйтгэсэн миний хувьд бол одоо 2008 онд 330-аас хойш одоо ингээд 16 жил хамт одоо үр гүйтгэж байна. Гөрөвсөн нэр нь энэ Camp General Stefan гэдэг. Эний өөрийнх нь генералын нэр. Яг багийн шаа байна. Энэ манай сектор 4-ийн одоо төв штаб үндсэн байрлал нэмд байдаг. Кипрт байрлаж буй Нэгдсэн үндэсний байгууллагын хүчин бол зөвхөн цэрэг армийн ажиллагаа төдий биш. Хоёр үндэснийг эвлэрүүлэх итгэл найдварын гүүр юм. Хэдийгээр улс төрийн түвшинд Киприйн асуудал бүрэн шийдэгдээгүй байгаа ч Нэгдсэн үндэсний байгууллагын тууштай хүчин чармайлтаар газар дундын тэнгисийн энэ бүс нутагт доктортой байдал хадгалагдсаар байна. Миний удирдлаганд одоо үндсэндээ бол нэг 19 орны
цэргүүд бол үүрэг гүйцэтгэж байгаа. За тэгээд мэдээж одоо энэ олон орны цэрэг удирдах байгаа учраас цэргийн албаагчдын аюулгүй байдлыг хангах. За ялангуяа энэ Кипр улс маань бол энэ орчин маань бол энэ манай цэргүүд бол үндсэндээ баазад байрлаж байгаа хэдий ч ялангуяа энэ Англи энэ барууны цэргүүд бол амралтын цагаар хагас усны цайдар энэ цэргүүд маань бол бас ингээд гадагшаагаараа чөлөөтэй явах. Тэгээд өөртөө бас энэ эрэг одоо энэ одоо жуулчлалын бүсэд байгаа учраас бол ингээд дурсгалт газруудаар явах ийм асуудлууд байдаг. Харамсалтай нь бас нэг ээл солихын төгсгөлч гэдэг юм уу, шинэ ирсэн цэрэг гэдэг ч юм уу, ингээд иймэрхүү асуудлын үед бол тодорхой хэмжээгээр бас цэргүүд маань бол бас тодорхой хэмжээгээр асуудал үүсгэж байдаг, сахилгын асуудал. Тэгэхээр энэ дээр нь бол бас онцгой анхаарч тодорхой хэмжээний хязгаарлалтуудыг бол ээлж солих үед бол ингээ өгснөөрөө бол бас энэ дотоод манай цэргийн сахилгын шүрчил бол бас эрс буурсан юм асуудалтай байж байгаа. Энэ бол Киприйн агаарын тээврийн компанийн ашиглаж байсан Британи улсад үйлдвэрлэсэн 3 хөдөлгүүртэй тэрэлт онгоц юм. Хямралын үеэр энэ онгоц нисэх буудал дээр байсан. Тэр өдөр энэ онгоц руу буудсан бөгөөд та бүхэн сум болон хилтерхийн ул мөрийг онгоцны их бий болон бүхээгийн орчимд салхины шилэн дээр хүртэл харж болно. Энд нисгэгчийн суудлын орчимд 2 сум оногдсон мэт харагдаж байна. Гэвч сум нэвтэлж чадаагүй. Ингэснээр энэ онгоцыг нислэгт ашиглах боломжгүй болсон. Дараа нь 1975 онд Британийн нэгэн компани нисэх зурвас дээр байсан бүх онгоцыг салгаж ашигтай эд ангиудыг авах гэрээ байгуулсан. Та бүхний энд харж байгаачлан эдгээр нь нисэх буудлын өдөр тутмын үйл ажиллагааны зарим гэрэл зургууд юм. Мөн энд тухайн үед ашиглаж байсан зарим хэрэгсэл тоног төхөөрөмжийг харуулсан байна. Энэ бол Киприйн үндэсний гвардын цэрэг. Тэд Британаас гаралтай хуучин зэвсэг хэрэгслээр тоноглогдсон байна. Жишээлбэл энэ нь Томпсон автомат буу бөгөөд дэлхийн 2 дугаар дайны үеийн 9 мм-ийн зэвсэг юм. Мөн энд 2 өөр улсын цэргийн хүчний ялгааг харуулсан байна. Энд Киприйн талын техник, харин Туркийн десантын хөлөг, мөн Туркийн М7 болон М48 танкуудыг харж болно. Эдгээр нь тухайн үедээ маш орчин үеийн танкууд байсан. Харин тэд Киприйн талын Т-34 танкуудын эсрэг тулалдаж байсан. Т-34 танкууд нь зөвлөлтийн үеийн дэлхийн 2 дугаар дайны танкууд байсан. Энд зөвлөлтийн танк дээр Америкийн 30 калибрийн пулемет суйрлуулсан байсан нь их сонирхол татдаг. За энд ингээд нэг 2 янзын самбар байгаа. За энэ хэсгээр бол одоо энэ ажиллагааны хүчний хамгааллагчаар томилогдсон генералуудын нэрсүүд байж байгаа. За хамгийн анхных бол одоо 1964 онд 3 сард энтхийн генерал. За одоогийн байдлаар бол би одоо ингээд 22 дахь хүчний хамгааллагчаар одоо энэ ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байна. Тэгээ миний одоо ихсэн хугацаа бол 24 оны 2 сар одоо ингээд 26 оны 2 сард миний ажиллагаа дуусгаар энд хүчний хамгааллагчаар үүрэг гүйцэтгэжсэн хүмүүсийн одоо дурсгалын зүйлүүд байж байгаа. Шүүж генерал General Pearce гэж хүн байгаа. За энэ бол Австралийн генерал 18-аас 20 онд байсан. Одоо ингээ 12 сараас 20 онд 1993 оноос эхлээд бол одоо ерөнхий нарийн бичгийн даргын тусгай төлөөлөгч нар бол удирдах гэсэн ингээд. Тэгээд ер нь хугацааг бол яг ингээд тогтсон хугацаа бол байдгүй. Тухайн хүний одоо үүрэг гүйцэтгэлд за тэгээд энэ улс төрийн нөхцөл байдлаас хамаараа зарим нь 3 жил, зарим нь одоо 6 жил үүрэг гүйцэтгсэн. Одоо энэ хүн бол бас ингээд 6 жил болсон. За энэгээр ингээд одоо бас л одоо манай нөгөө генералуудын маань хүчний хамгааллагч нарын маань бол өгсөн дурсгалын зүйлүүд энэ ингээд байж байгаа. Түүхэн одоо энэ самбар дээр бол 187 цэргийн албаагч бол амь насаа энэ ажиллагааны газар оронд үүрэг гүйцэтгэж байхдаа алдсан. Тэгээд тэр хүмүүсийн дурсгалд зориулсан хүндэтгэлийн самбар маань бол энэ ингээ байж байгаа. Анх энэ цэргийн ажиллагаа эхлэхэд одоо ямар үйл явдлууд болж исэн гэдэг одоо түүхэн зургуудыг бол энэ дээр ингээд гаргасан байж байгаа. Он цаг хугацаанд одоо энэ 64 оны зураг байна. Энэ 68 оны зураг байна.
Гэвч одоо энэ бол одоо 73 оны зураг байна. За тэгэл одоо энд манай цэргүүд одоо buffer zone дотроо үүрэг гүйцэтгэж байна. Туркийн кипер болон грекийн киперүүдэд одоо тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлж тусалж байгаа. За энд бол одоо эргүүл хийж байгаа. Гэх мэтчлийн зургийн одоо ийм түүхэн самбарууд. 1983 онд бол одоо хойдлын Туркийн кипер бол өөрсдөө бол Туркийн бүгд найрамд кипер улс гэж одоо тусгаар тогтнолоо зарласан. Энэ тусгаар тогтнолын нь бол ганцхан Турк улс хүлээн зөвшөөрсөн. Олон улсын төвшөнд одоо нэгдсэн үндэсний байгууллага бусад одоо энэ Европын холбоо энэ олон улсууд бол хойдлын энэ тусгаар тогтнолыг бол ерөөсөө хүлээн зөвшөөрөөгүй. 1974 оноос хойш бол ер нь бол буцаж нэгдэх гэж бол бас нэлээд асуудал болсон. За 2004 онд бол Кофи Аннан гэдэг төлөвлөгөө яваад уулзалтыг зохион байгуулсан. Хоёр талаасаа бол ер нь бол нийлья нэгдья гэдэг санаан дээр бол хүрсэн хэдэж тэр нь бол амжилтгүй болсон. За хамгийн сүүлийн жишээ нь бол 2017 онд одоо Кранс Монтана гэдэг ийм инхийн гэрээ. За ер нь бол ингээд нэгдсэн эргээ буцаад хуучин үндсэн хуулийнхаа дагуу буцаад нэгдья гэдэг ийм байдал дээр одоо бол хоёулаа зөвшөөрөөд за яг одоо гарын үсэг зурх дээр болохоор бол амжилтгүй болоо зогссон. Энэ 149 дугаар хяналтын цэгт хоёр цэрэг ээлжлэн үүрэг гүйцэтгэдэг. Нэг нь дээвэр дээрээс ажиглалт хийж, нөгөө нь холбоо барих үүрэгтэй. Тэд буу зэвсэггүй ажиллах боловч онцгой тохиолдолд ашиглах зэвсэг нь хадгалах савнд бэлэн байдаг. Энэ байрлалын зургийг авахыг хатуу хориглоно. Тэгэхээр зураг авч болохгүй шүү. Бидний баруун талд байгаа гудамж бол өмнө нь хамгийн алдартай олон дэлгүүр байсан худалдааны гудамж юм. Мөн тэнд Грекийн анхны дөрмийн сургууль харагдж байна. Бид ажиглалтын цэгээс сургуулийн цонхоор анги доторх самбар дээрх бичгийг харж чаддаг. Яг ямар хичээл орж байсныг тодорхойлох боломжгүй ч хүүхдүүд юу сурч байсныг харах боломжтой. Бид одоо Грек сургуулийн өмнө зогсож байна. Энд Грек хүүхдүүд сурдаг байсан. Энэ сургууль одоо бүрэн эзгүүрсэн. Энэ гудамж өмнө нь дэлгүүр үйлчлэгээний газруудаар дүүрэн маш хөл хөдөлгөөнтэй байлаа. Гэвч хотыг эзэлсний дараа бараг бүх дэлгүүрийн ихэнх зүйлсийг дээрэмдэж эсвэл зөөж аваад явчихсан юм. Одоо энд зөвхөн хоосон хан, хагарсан цонхол үлджээ. Энд чинь үндсэндээ бол том аюулгүй байдлын одоо байгууллагын удирдлагуудын бол энэ одоо Грек болон Туркээс ингээд томилж байгаа. Бүгдээрээ НАТО-гийн гишүүн орнууд. Тэгсэн мөртлөө энэ арал дээр бол одоо хоёул сөргөлдөгч хүчин болцсон ингээд сууж байгаа. Яг buffer zone-ы одоо тэр тусгаарлах цаагийн дагуу хоёр талынхан бол ерөөсөө ингээд цэргүүдээ бол ингээд байнга байрлуулчихсан юм байчихсан. Тэгээ хамгийн хүндрэлтэй асуудал юу гэхээр тэр одоо галз зогсоох зурус бол яг одоо газрын зураг дээр энэ хойдлынх нь энэ өмнө гэсэн юм баталгаажсан юм байхгүй. Тэр нь бол тэгээд хоёр талтай өөрөөсөө энэ бол хойдлынх энэ. Тэгээ энэ нь бол үндсэндээ хамгийн их маргааны том асуудал явагддаг. Нэгдсэн үндэсний байгууллагын ихэнх сахиулагчид энд байрлаж байгаагийн шалтгаан нь Туркийн тал статус квог хадгалах үүрэгтэй байсан юм. 1987 онд Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Туркийн элчин сайдад Нью-Йорк хотноо өргөн барьсан газрын зургаар тогтоосон статус квог хянах явдал да. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн тогтоолоор Брошод анхны оршин суугчдаас нь өөр хүмүүсийг сууршуулах аливаа оролдлогыг хууль бус гэж үздэг. Тэхийн тулд статус квог тодорхойлсон юм. Тиймээс бид Туркийн зэвсэг түчин энэ журмыг сахиж байгаа эсэх, зөвшөөрлгүй барилга байгууламж ашиглаж байгаа эсхийг байнга хяндаг. Хошууч генерал Батсүрийн Эрдэнэбат Кипр улс дахь инхийг сахиулах хүчний командлагчаар томилогдсон ажилласан 2 жилийн хугацаанд өмнөд болон хойд Киприйн хоорондох цэрэггүй бүсэд үүсдэг зөрчлүүдийг дипломат болон цэргийн аргаар намжааж гал зогсоох дэглэмийг сахиулахад онцгой үүрэг гүйцэтгэсэн байна. Энэ нь олон улсын зөрчилдөөнийг удирдах, хилэлцээ хийх Монгол генералын өндөр ур чадварыг харуулсан явдал болсон юм. Мөн талууд хоорондын цэргийн итгэлцлийг бэхжүүлэхэд онцгой анхаарч хоёр талын зэвсэг түвшний удирдлагуудтай шууд харилцах сувгийг нээн хурцтмал байдлыг намжаасан. Тусгаарлах шугамын дагуух хяналтын цэгүүдийн хэвийн үйл ажиллагааг хангаж, иргэд хоорондын чөлөөтэй зорчих хөдөлгөөнийг дэмжсэн нь нааштай эерэг үр дүнд хүргэснийг Нэгдсэн үндэсний байгууллагын тайлан илтгэхэд тухайлан дурдахын зэрэгцээ талуудын хооронд үүссэн үйл ойлголцыг хүчний командлагчийн төвшөнд шуурхай шийдвэрлэж байсныг сайшаан тэмдэглэсэн байдаг. Эдгээр үйл ажиллагааны үр дүнд хоёр Киприйн хоорондох тусгаарлах бүсийн дагуух цэргийн зөрчлийн тоо өмнөх үеийнхээс мэдэгдэхүйц буурч тогтворцсон байна.
За тэгээд энэ доор харагдж байгаа энэ суурин бол одоо Кокино гэдэг суурин. За тэгээд энэ ямар түүхэн учиртай юм гэхлээр зэрэг 1974 онд одоо цэргийн мөргөлдөөн болоод явах үед бол одоо тухайн үед энэ Грекийн Кипр талдаа сурж исэн тухайн үеийн оюутнууд одоо шахагдаад одоо тэгээд тэр хэд бол үндсэндээ хамгийн сүүлийн цэг нь энэ болсон байгаа. Энд ирээд үндсэндээ туркуудээс бол тусламж хүсээд тэгээд Туркийн одоо цэргийн хүч ирж тухайн үед бол тэр хүмүүсийг ингээд аварж исэн. Тэгээд тэрнээс хойш бол яг энэ хэсгийг бол бас ингээд нөгөө манай тусгаарлах цаагүй buffer зоныг тогтоогоод тэгээд одоо тэрнээс хойш 1974 оноос хойш энд бол Туркийн одоо нэг мотуудлагын ороот энд байрлаж байгаа. Энэ бол ерөөсөө бас манай нэгдсэн үндэсний байгууллагын бас нэг анхаарлын гол цэг болчиход идэв. Одоо ингээд энэ бидэд бол яг үндсэндээ манай Foxtrot Gate буюу үндсэн шалган нэвтрүүлэх цэгээр орж байгаа. Энэ одоо манай цэргүүд бол ингээд Аргентины цэргүүд байдаг. Тэгээ орохдоо заавал энэ айдагаа үзүүлж орох хэрэгтэй. Good morning. Good morning. Тэгээ бидэд бол ер нь бол бүгд өглөө бол нэг 8-д ажил эхэлж явах хэрэгтэй цэргийнх. Би бол нэг 7:30-ад ажил дээр ирдэг. Тэгээ бид ч одоо яг энэ хоёр шалгантай. Яагаад тэгэхээр энэ гадна талын том шалган нь болохоор нөгөө United Nations Prohibited нэгдсэн үндэсний байгууллагын 20 төв бүсгээ бүр том шалган. Тэрний үндсэн алган түрүү бидэд орж ирсэн. Одоо энэ бол BBC гэж байгаа. Одоо Blue Bread Camp гэж байгаа. Цэнхэр одоо дуулахтай camp гэдэг. Энэ бол яг цэвэр одоо манай хүчний штабын одоо байрлаж байгаа. За тэгээ энэ дээр бас манай цэргүүд байрладаг. Ерөөсөө нэг өрөөнд нэг цэрэг нь Английн цэргүүд бол тэгээд цэргүүд бол одоо өрөөндөө интернеттэй, air conditionтэй. Энд чинь 100 болоод ирэхлээр бас халан 40 градус болно. Одоо ингээд 12 сар 1 сард бол ер нь сэрүүн хүн болно. Энэ байрнууд нь бол дотроо тухтай. Манай энэ ажиллагаач одоо 1964 оноос эхэлсэн гэхлээр бол ер нь энэ одоо цэргийн амьдрах бааз тэгэл одоо байр сав ер нь бол бүгд тогтцоо. За энэ бол манай одоо хүндэт зочдын хүлээн авдаг хэсэг байгаа. Нодны 2024 оны 2 сарын 4-нд намайг одоо анх ажиллаа хүлээж авахд бол намайг хүлээж авч энэ хүндэтгэлийн ширээн дээр бас нөгөө хүндэт төвтөр дээр бол гарын үсэг сурулж исэн. За тэгээ тэрнээс хойш бол бас манай энд үүрэг гүйцэтгэж байгаа цэргийн албаагчдын өдөртөх бүрэлдэхүүн жанжиш даван даргуулан холбогдох генералууд ирэхэд бол тэдгээр хүмүүс мөн одоо сөргөлдөгч талуудын генералуудыг одоо анх удаа энэ хүчний командл дээр ирэхэд нь бол энд хүлээж авч энэ ширээн дээр бол одоо хүндэтгэлийн дэвтэрт гар үсэг зурулж одоо зураг авахулж түүхэн дурсгал үлдээдэг одоо бидний хамгийн хүндэтгэлтэй хэсгийн одоо ширээ маань энэ юм байна. Тэгээд энэ зураг маань бол бас их өөрөх өчтэй зураг. Монгол улсын ерөнхийлөгч зөвчний ерөнхий командлагч бол одоо генералын өдрөөр надад урсгасан. Манай энд үүрэг гүйцэтгэсэн залуучуудын нэрсийг одоо 24-өөс 25 онд 25-аас 26 онд ингээ үүрэг гүйцэтгэсэн бүгдийг ингээ нэрийг бичээд ерөнхийлөгчийн өгсөн Чингис хааныхаа өрөг зургийг бас энэ ажиллагааны газар орондоо авцраад одоо тэгээд сүүлд нь эндээ ингээ дурсгал болоод үлдээж байгаа юм аа. Энэ хүндэтгэлийн хөшөөний маань одоо утга учир юу гэхлээр 64 онд одоо энэ бүгд найрамд Кипрус явж байгаа инхээс хөлх ажиллагаа эхэлсэн. За энэ ажиллагаа эхэлсэнтэй холбогдуулаад 60 жилийн ой арга хэмжээ болсон байгаа. Тэгэхээр энэ 60 жилийн ой арга хэмжээнд зориулж энэ ажиллагаанд үүрэг гүйцэтгэсэн цэрэг халиновлагч улсууд энэ хугацаанд үүрэг гүйцэтгэсэн нийт 150 мянган цэргийн албаагч, за амь өргөцсөн 187 цэргийн албаагч зориулж одоо юм хүндэтгэлийн одоо түүхэн хөшөөг бол байгуулсан. За тэгээд энэ хөшөө маань бол одоо 3 сарын 4-нд нээлттэй хийсэн. За тэгээд ингээд нээлттэй хийхэд бол одоо энд ингээд Монгол улсын маань төрийн далбаа одоо энэ 60 жилийн хугацаанд бид үүрэг гүйцэтгэлээ гэдэг одоо ингээд бэлэгдэл болж ингээд түүхэн үйл явдал болон үлдэж байгаамаа. Тэгээд одоо энэгээр явсан 100 бол энэгээр жуулчд их явна. За тэгээд жуулчд гүйчэд одоо ялангуяа манай ажиллагаан дээр одоо ирсэн хүндэт зочд одоо энэ хөшөөнд ирж хүндэтгэл үзүүлдэг. Тэгээд хүндэтгэл үзүүлэхэд бол одоо ингээд Монгол улсын маань төрийн далбаа энд ингээд мөнхөд ингээд оршихоор улсанд бол бид бүхэн бас их баяртай байгаа.
1960 онд Их Британий эзэмшлээс гарч тусгаар тогтнолоо зарлахдаа Кипр улс ядуу буурай хөдөөж хувийн орн болжээ. Гэвчээрдөө хэдэн 10 жилийн дотор энэ улс эдийн засгаа өөдөн татаж буурай орны өсөнгөө хөгжлийн нэгэн гайхамшигыг бүтээж чадсан юм. Түүхийн энэ олон ээдрээ нухчаар Кипрчүүдийн цуснд грек, латин, ойрхон орнуудын соёлын нийгмийн холцыг бий болгожээ. Өнөөдөр Кипр улс дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ хэмжээгээр Европын дунджаас дээгүүрт орж байна. За тэгээд ер нь бол энэ аралчин өөрөө яг одоо энэ газар дундын тэнгист байрлаж байгаа учраас бол геополитик стратегийн хувьд бол асар ач холбогдолтой ийм арал байгаа. Одоо яг энэ арал дээр ирээд одоо хувь хүнийхээ хувьд гэдэг юм уу туршлага сургамж болж байгаа зүйл гэх юм бол нэгдүгээрт бол энэ бүс нутгийн аюулгүй байдал гэдэг зүйл бол ялангуяа одоо стратегийн ач холбогдолтой байралтай газар орон их гүрнүүдийн ашиг сонирхлын огтлцол дээр байдаг гэдгийг бол энд харлаа. Ер нь бол энэ бүс нутагт аюулгүй байдлын цэргийн мөргөлдөө үүсвэл энэ бол ер нь энэ бүс нутаг бол тэр чигээр хамрагдах юм байна гэдгийг юм бол ажиглагдсан. Монголчууд бидний хувьд бол цоо шин одоо ийм ажиллагаа байлаа. Тэгээд бидэнд бол маш их зүйлийг сургаж мэдүүллээ гэдгийг бол би бас ойлгож байна. Нэгдсэн үндэсний байгууллагын энхий сахиулах ажиллагааны сектор буюу томоохон хэсгийг биш бүхэл бүтэн улс дахь бие даасан ажиллагааг Монгол генерал анх удаа амжилттай удирдсан нь олон улсад Монгол улсын зэвсэг түвшний мэрэгжлийн ур чадварыг батлан харуулсан үйл явдал болсон билээ. Түүнийг гүйцэтгэсэн үүргийг нэгдсэн үндэсний байгууллага өндрөөр үнэлсэн юм а. Одоо миний хувьд бол энд манай баг надтай цуг үүрэг гүйцэтгэж байгаа. Бид бол ямар ч байсан Монгол улсынхаа нэр хүндийг өндөрт өргөж за дараагийн одоо хүчний командлагч бас төрөөсөө тий дараагийн өдөрдох албан тушаалт хүмүүс ирээсэ гэдэг байдлаар бол хичээж ажиллаа. Кипр бол түүхийн хатуу ширүүн сорилт ваагдмал хувь заяаг туулсан хэдий ч гэрэлт ирээдүйн өд итгэл дүүрэн тэмүүлж буй өөдрөг ард түмэн юм. Тэдний бүтээн хадгалж үлдсэн соёлын ихүү эдийн засгийн амжилт инх тайвны төлөөх төвчээр нь амар амгаланд тэмүүлэх хүн төрөлхтний мөрөөдөлдөө хүрэх замд нэгэн тод томрон үлгэр жишээ сургамж уряд дуудлага болсоор байна. Энэ дэлхийн инх тайван аюулгүй байдлыг бол хангахад Монгол зэрэг улам хүчин чармайлт гаргаасаа мөн энэ дэлхийд маань бол мөргөлдөөн зөрчилдөөн баг үүсээсээ тийм ээ бид бүхэн бол инх тайван сайхан амьдрахыг бол бас хүсэж байна.